Найзуудаа, одоо влогийнхоо дөрөвдүгээр хэсэгтээ давтан морил зөндөө гоё тоглоом үзнэ, тийм ээ. Энэ удаад энэгээр зөндөө олон жижигхэн байшингууд байгаа байхгүй юу? Эвлүүлдэг байшингууд нь ёстой хямдхан юм байна уу? Эднэр чинь бүгдээрээ 23 4 мянган төгрөг гэж штэ. Энэ байшингаас нэгийг авчвал ёстой ч гоё харагдан доо, тийм ээ. Яагаад нөгөө миний үзүүлээдсэн охинтойгоо эвлүүлээд ирсэн легонууд чинь ийм хөөрхөн хямдхан байна. Ийм хөөрхөн хөөрхөн юм болдог хар даа. Тэр ингээ угсраад ийм гоё гоё болдог. Эндээс авч угсраарэ. Манайхаа бас давхар нөгөө хүүхдтэйгээ цагийг хөгжилтэй өнгөрөх гоё боломж олгодог юм байлээ шүү. За, одоо цаашаа явцгаана ёо. Яа. И Супер Баатард орж ирж байна. Манай юу хийж зогсоо? Дэми зогсож байгаа юм шиг байна. За, ийшээ юу байна? За, жинхэнэ дахиад нөгөө нэг бандрын дуртай баахан. За, энэний нэрийг мэддэггүй маа, нэг юу гэдэг билээ эний чинь. За, энэний нэрийг мэддэг хүүхэд байвал нэрийг хэлээрэй. За, энэ нөхдүүд чинь тэгээ тоног хэрэгслүүд нь энэгээр дүүрэн байна. Йоо, энэ дэлгүүрс арай л дэндүү том байна бүр ёо ёо. За, одоо ингээд бас л бандрын дуртай роботууд, роботон машинууд орж ирж байна. Эдгээр нэг 70 мянган төгрөгийн үнэтэй байна. За, сэлэм мэлэм байна. За, энэгээр баахан л баатрууд байна. Баахан л робот машин баатрууд байна. Йоо ёо. За, Transformers Bumblebee. Bumblebee. Энэ нэг хөгийн царайтай юмнууд айгүй олон байна л даа. Царай нь аймар инээдтэй байгаа сте. Тэ. Оо, гал тогооны баримлын шаварны хэсгийг нэр харуулах мартчих. Энэгээр дүүрэн баримлын шаварны ертөнц. Амьтны хэлбэртэй, мэлбэртэй, шүдний хэлбэртэй. Тортын хэлбэртэй талх хийдэг юм байна. Гоё гоё баримлын шавар байна уу. За, уг нь зөндөө тайлбарласан байгаа, муухай гарч шүү гэ. Аа. За, Bumblebee. Яаж хийж байгаад нэг дуусгачихвал тийм юм манайхаа. Энэ ээмэг зүүлтний хэсэг байна. Энэгээр оёдлын цех байна. Энэгээр ээмэг зүүлтний хэсэг байна. За, зайрмагнууд байна. Оо тийм, бас нөгөө нэг Avengers-ийн Iron Man-ийн аймар гоё гоё хэсгүүд байсан. Энэгээр Spider-Man гэхэд айгүй олон янзаараа байгаа тухай ийм янзаараа гэдэг арай өөр өөр хөдөлгөөнтэй. За, мөн Bumblebee энэ иймэрхүү бас юунууд фигурууд бас харагдаж байсан. За, тэгээд гоё гоё машинууд байгаа. Том том машинууд байна. А нээрээ усан буунд дуртай хүүхдүүд байгаа бол энэгээр өстө дүүр усан буу байна. Үү, манай Наруто дунд нь юугаа хийж яваа юм бэ энэ одоо? Үгүй, энэ одоо хацааж. Үгүй, энэ одоо ямар солиотой бэ? Энэ яагаад? Үгүй, энэ чопперууд юу хийж явж байгаа юм бол? Шал хамаагүй нөгөө үсгэн дотор тоо цохиж явна гэдэг шиг бүр хамаа намаагүй юм, хамаа намаагүй юм явж байгаа юм. За, гоё гоё машинууд байна. Дахиад Bumblebee байна. Йоо, за том тэрэг ороод ирлээ. Дахиад энэ дуусахгүй нэ ёо. Йоо, за энэ ер нь нэг олон хүүхэдтэй айл энд хэдэн хүүхдэд тавьчвал зүгээр яа, нэлээд шатах нэ. Энэ Пикачунууд хямдах юм биш үү? Энэ Пикачу нэг ширхэг нь 5-аас нэг 13 4 мянган төгрөг юм байна тий. Пикачу бүр гэр бүлээр байж байгаа. Энэ чи бүр бас гэр бүл шүү. Энэ чи бүр балиар олон янз байдаг юм аа. Арай бас болоогүй байна. Автобус баазаараа явж штэ. Энэ ямар хөөрхөн пингвин бэ? Яа. Аймар аймар Пикачунууд байна. Жижигхэн машин эднэр бүгдээрээ нэг 6000 төгрөг юм байна. Энэ жижигхэн машинууд байна. За, тоглоом бол дийлдэхгүй байна. Энэ ерөөсөө үнэхээр дийлдэхгүй байна. Яа, за, хурдын галт тэргүүд ороод ирлээ. За, Пикачунууд ороод ирлээ. За, энүүгээр юу вэ? За, машинууд байна. Энэ ингээд цаашаа яваал байвал яваал бүр айгүй том дэлгүүр. Пэ, энийг одоо аваад өгчвөл хаана багтаана тий? Бүгдээ аваад өгчвөл та нар одоо энийг хаана багтаана тий? Энэ баахан динозавр сонирхдаг хүмүүс байгаа бол динозаврын ертөнц байна. Пэ, энэ чинь бүр нисдэг тэрэг байлдааны онгоц монгоцтойгоо явж штэ бүр. За, гараа өргөөд бүслэгцэн та нар бүү хөдөл. Оо, Plants vs Zombies сонирхдаг хүүхдүүд байгаа бол энэгээр ингээ буудаж болох юм бай. Байлдааны энэ аймар аймар машинууд бол бүр зүгээр тасарсан. Гэхдээ энэ бол нэг 50 мянган төгрөг юм байна. Энэ бол нэг 35 мянган төгрөг хавьцаа юм байна. Тэгээ энэ бол 50 60 мянган хавьцаа юм байна. Йоо, энэ одоо юу вэ? За. Йоо, энэ за энэ буунууд бол төрөл бүрээр байна. За, бүр майхан хүртэл байна. Өө, бүр байлдааны сандал мандал, бүр тоглоом юм уу, ёо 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 ёо. Барах ч юм одоо нөгөөх чинь намайг зөвшөөрөл авсан биш, бүр хэтрээ явчлаа гээд дагаад байна одоо ард. За, Peppa Pig-ийн хэсэг байна. Тэгээд лууван, мууван, төмөс лууван, за энэгээр ийм тоглоомууд байж байна. За, энэгээр бол хялхуугчийн тоглоомын даактай хэсгүүд. Энэ хятадууд энэ дааканд нугасанд бүр аймаар дуртай. 顾客晚上好，南区反斗城将在20分钟后结束营业，感谢您的光临。 Энэ нараа нөгөө одон гариг сонирхдаг хүүхдүүд байгаа бол энэ одон гаригийн тоглоомууд байдаг юм биш үү? Дээрэс нь нөгөө нэг юу муунууд далай малай сонирхдаг хүүхдүүд байгаа бол бас юм далайн тоглоомууд байдаг юм байна. Хараач, ямар гоё юм бэ өө. Энэ араа микроскоп байна. Пирамид байна. За, намайг дагаад байна дөө, больё дөө, гаръя дөө. Йоо. За, ямар ч байсан тэгээд хийсэн влог таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Манайхаа лайк, subscribe дарахаа битгий мартаарай.